Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2024 оны 1-р сарын 11-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлэн өрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэгийн худалдаа авах тухай хуульд нэмэлт оруулах тухай засгийн газрын өрийн баталгаа гаргах зөвшөөрөл олгох тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн хилэлцэх хэсэг асуудлыг төсвийн байнгын хороо 2024 оны 1-р сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хилэлцлээ. Төсөл санаачлагч нийслэлийн үнэт цаасыг олон улсын зах зээлд гаргах эрх зүйн орчныг бий болгох засгийн газраас зөвшөөрсөн тодорхой төсөл арга хэмжээ өмнө гаргасан үнэт цаасаа дахин санхүүжүүлэх зорилгоор гадаадын зах зээлд үнэт цаас гаргах хөгжлийн болон томоохон төслүүдийг санхүүжүүлэх боломжийг бүрдүүлэх зорилгоор Өрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль болон холбогдох хуулийн төслийг боловсруулсан байна. Мөн нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах, гэр ороолыг орон сууцчлуулах тухай хуулийн хэрэгжилтийг хангах зорилгоор нийслэлийн гэр ороолын дахин төлөвлөлтийн хүрээнд хэрэгжих сэлб төв түшгэлсэн гэр ороолыг орон сууцчлуулах төсөл Арга хэмжээг санхүүжүүлэх зорилтоор гаргах нийслэлийн гадаад үнэт цаас зориулан 2024 оны төсвийн жилд засгийн газрын өрийн баталгаа гаргах нь зүйтэй гэж үзэж, засгийн газрын өрийн баталгаа гаргах зөвшөөрөл олгох тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулжээ. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хилэлцэх үед Улсын их хурлын гишүүн Жэ Батчаргал нийслэл хотын түгжрэл агаар орчны бохирдлыг бууруулах авто замын нэвтрэх чадварыг дээшлүүлэх чиглэлээр инженерийн шугам сүлжээ дид бүтцийн шинжилгээний хүрээнд хийгдсэн төсөл техник эдийн засгийн үндэслэл байгаа эсэх талаар Улсын их хурлын гишүүн Д өнөр болор өрийн удирдлагын тухай хуулийн өөрчлөлтийн хүрээнд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн төсөл хөтөлбөрүүдийн мэдээлэл санхүүжилтийн арга замын талаар Улсын их хурлын гишүүн Д тогтох сүрэн Өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төсөл нь төсвийн тухай хууль болон өрийн удирдлагын тухай хуулийн шаардлагуудыг хангаж байгаа эсэх. Засгийн газрын өрийн баталгаа гаргахад шаардлагатай хуулийн тусгай шаардлагын нэг болох төсөл арга хэмжээний зураг төсөв, техник эдийн засгийн үндэслэл хийгдсэн эсэх. Төсвийн хуульд заасан засгийн газрын баталгааны дээд хязгаарт багтаж байгаа эсэх. Төсөл арга хэмжээний төсвийн наривчилсан зардлын талаар асуулт асуулж хариулт авсан болно. Улсын хурлын Өрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хилэлцхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Өрийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэхээ худалдаа авах тухай хуульд нэмэлт оруулах тухай Засгийн газрын өрийн баталгаа гаргах зөвшөөрөл олгох тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн хилэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын хорооны санал дүнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.